За тэгэхээр энэ хуулийн төслийн 1-р дэмжнээ. Энийг дагаад араараас одоо дамаа энэ улсын их хурлын одоо бүрэн эрхийн хугацаанд бид энэ аймагуудаа хот болгох энийгээ дагаад хөдөө орон нутгад аймагуудаа тэр төвлөрсөн газарт нь нутаг дэвсгэрт нь төрийн үйлчлэгийг иргэдэд орчин үеийн тохиолдлын орчинд би одоо хүргэх энэ нөхцөлийг бүрдүүлэх талаасаа барилга гоцоогтой юм энэ газар зохион байгуулалт энэ талаасаа ер нь бол сандыг боловсруулж за энэ улсын хурлын бүрэн эрхийн хугацаанд энийг шийдэх талаасаа энэ дөрвөн арга хэмжээ авмаар байна гэдгийг хэлмээр байна. Нөгөө тэгвэр одоо сая манай Лүндэд янцсан гүшүүн маань хэллээ. Бэлчээр бол нийтих байгаа тохиолдолд энэ бол одоо бас бэлчээрийг бол хууч одоо хувьчлаагүй байгаа шүү. Тэгэхээр дэг бэлчээр нийтих байх ч ёстой. Яагаад гэвэл бидний үндэсний онцлог гэдэг нэг байна. Тэгэхээр нөгөө өвдөдсөн маань уламжлагдж ирсэн энэ нүүдлийн соёл иргэн шил тэр тусмаа одоо энэ бүх юм захимчхийн хэрэг одоо хүн төрөлхтөн эргээд байгальтай ойртохыг ирэмэлдэж органик хэрэглээг ирэмдэх болчиход байгаа. Энэ боломж хаана байна вэ гэхээр манай Монгол улсад байна. Өнөөдөр бүх хүмүүс органик хүнсний төлөө одоо хэд дахин илүү мөнгө төлөх ийм сэтгэл зүйн бэлтгэл бол эрэлтгэсэн бодтер дэлхийн нийтэд бий болсон. Тэгэхээр Монголын хөрсөнд бордоо хэрэглэлгүй ургуулсан хүнсний ногоо, үр тарай, тэгээд тал нутгатаа таавараа бэлдсэн малын мах сүв, арьс шир нас нолор энэ болгоныг бэлтгэхэд ерөөсөө л нөгөө бидний үндэсний онцлог загтсан энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн чинь байгаа. Тэгэхээр зэрэг овог удмаараа үр удмаа дамжин эзэмшиж ирсэн энэ өвлжээ хаваржааг нь бас тэдэнд үр хөвгөлт нь уламжлуулан явуулах талаасаа дэмжих хэрэгтэй. Ягаад гэвэл энэ бол нөгөө малчтаа дэмжихэд одоо дахиад малчтыг өргөн хэрэглэн өргийн хэмжээнд бас олон малчтай болгоход эн чин чухал нөлөө үзүүлэн шүү гэдгийг бодож бас энэ асуудлыг шийдэрээ гэдгийг дахин хэлмээр байна. Тэгэхээр энэ Улаанбаатар хотод хүн амын 50 гаруй хувь нь төвлөрчөөд энэ хөрсөнд бохирдчоод агаарын бохирдол бий болчоод замын бөгдрөл бий болчоод энийг хөдөө орон нутгад аймагуудаа хурдхан хот болгож энэ төвлөрлөө сааруулах юм хиймээр байна. Жишээ нь бид одоо залгаа байгаа хатад усаа харж байгаа. Дагуул хотуудыг байгуулад ингээд хүн амынхаа төвлөрлийг сааруулж тэндээ ажлын байрыг бий болгож байгаа. Энэ талаас энэ асуудлыг энэ улсын хурлын одоо бүрэн эрхийн хугацаанд одоо хавар ойрхон хугацаанд шийдэх талаас нь барилга готойгуултын яам асуудлаа болсоо засгийн гадаад дэргүүлж өргөн борж тавиарэ гэдгийг л анхааруулж хэлмээр байна. За Сүхбат гишүүн хөл